явна ягаад тэр биста надад долоо 62 юм бол тэрхий нэг биста бэти дээрсэн шин казип бис миа миний прessure сама пара бис ми кон чамаг дэш өргөн нам яг л болипол бахтунэц гэсэн самгүй асинэл юм бол миний тоос чамаг юм өргөн намайг тэсэхот мен цаашин нэфэн наун нью клокос эсхэн бод мэр биш мен хүний тоос хаанч намайг чамаг бохн мушин чи чүтүрдүг тэнсэн намайг бах гэж надасан апи юм тэмши миний баг хүсэн охны хүнсэн чи сэмши Валентина цэцэг өгсөн охин чи тагин надад түр бишдэг охин гүсэг бэнтгсэн fuck that bitch cook some bitch hey suck my dick why look at me bitch ихтэн үгмэ чамд нүгтэнтэй хийснэ энэ гिचгшэл. Өнөөдрийн гиж хэмбэ зурлаараа хэдүүлээ Бразилийн домогт тоглогч Fallen-ы талаар ярилцах болно. Counter-Strike-ийн тоглогч бүр өөрсдийн гэсэн өөрмөц түүхтэй байдаг. Зарим нь галзуу буудалттай, зарим нь багуудыг амжилтанд төтөлдөг ахлагч, зарим нь тоглоомыг хинээс ч илүү ойлгосон байх гэх мэтчлэн. Харин Gabriel Toledo буюу Fallen нь бүхэл бүтэн улсын суурийг тавьсан онцгой тоглогч. Gabriel Toledo 1991 оны 5 дугаар сарын 30-нд төрсэн бөгөөд бусад хүүхдэд адил видео тоглоомод маш дуртай хүүхэд байсан ч тоглоом бүрээс ялгарн зүгээр нэг хоббигоос илүү өсөж дэвссэн нь Counter-Strike байсан. Тухайн үед Бразил улсад Counter-Strike-ийн мэргэжлийн тамирчид олон улсад ерөөсөө өрсөлддөг өөрсдийн гэсэн орон зайгүй нэлээд бүрхэг байхад нь тоглоомыг бусдаас илүү нухацтай хүлээж авсан Fallen маань жижигээр биш томоор сэтгэн олон улсын давцанд Бразил улсыг гаргах мөрөөдөлтэй болсон. Тэгээд Бразил улсад амьдран суудаг байсан нь өөрөө айгүй том сул тал болдог. Яг ямар асуудал вэ гэвэл спонсор дэмжлэггүй, багийн суурь мэдлэг муу, тэмцээнүүдэд оролцох санхүүгийн томоохон эрсдлийг дагуулж ирсний улмаас зөндөө их сорилтууд, асуудлууд тулгардаг. Үүний улмаас түүний карьерийн ихэнх үе тун таагүй бөгөөд хүнд байдалтай байсан. Гэсэн хэдий ч Fallen ерөөсөө бууж өгөлгүй бүхэл бүтэн өөрийн Games Academy-г босгон Бразил тоглогчдод тууштай байдал болон багийн тоглолт нэг баг байхын үндсэн учир утгыг зааж сургасан. Энэ нь зүгээр хүсэл мөрөөдлөө хөөгч бүтэн улсыг уриалан дуудах явдал мэт байсныг батлана. 2015 онд түүнд маш гайхалтай боломж гарч ирсэн. Fallen Luminosity Gaming багт IGL болон Apro хэлсэн орж Colts зэрэг гэх мэтчлэн тоглогчтой нэг багийг бүрдүүлэн тоглохоор болсон. Мэдээж дэмжлэг үзүүлэх фанатууд их байсан ч хажуугаар нь энэ бүрдсэн багийг муугаар хэлэх, ер нь наачаа амжилттай олох гэж бодох фанатууд мөн адил давангай байсан ч MLG Columbus 2016-нд Luminosity дэлхийг цочирдуулан Group Stage-ээс ямар ч ялагдaltaгүй гарч ирэн Play-off-та Virtus Pro хожоод дараагаар нь Simple тэргүүтэй Liquid-ийг хожоод Grand Final-та Na'Vi хожсноор Бразил тоглогчдоос бүрдсэн баг анх удаа мейжрийг аврах болон үзэн ядагчид буруу хэлэгчдийг бүгдийг чимээгүй болгосон. Үнэхээр гайхалтай. Төд удалгүй ялтынхаа дараа Fallen Luminosity багаасаа SK Gaming баруун шилжин өөрийнхөө ялтыг зүгээр аз байгаагүй гэдгийг батлан дахин Бразил бүрэлдэхүүнээрээ ESL One Cologne 2016-онд хожиж баталсан. Үнэхээр л клатч бөгөөд 50 ухаалаг сонголттой опер болох нь хүн бүхэд мэдэгдэж Counter-Strike тоглоомын томоохон домгуудын нэг ингэснээр болжээ. За тэгээд цаашлаад roster change багуудын өөрчлөлт нэлээх явагдаж MIBR, Team Liquid гэх багуудад шилжиж орсны эцэст Furia багт орсон. Өнөөдрийн байдлаар Fallen-ы Furia баг, Yuri, Yekinder, Keserato, Molotov гэх дөрвөн Бразил нэг лайтов тоглогчдын бүрэлдэхүүнээр маш их амжилттай явж байгаа хэлээ. Furia баг өнгөрсөн жил буюу 2025 онд Future Playground дээр Монголцыг хожин аврагалж үргэлжлүүлээ Thunderbig World Championship IEM Chengdu-д тус бүр аврагалж нийтдээ 3 S-tier түвшний томоохон ажлыг авч чадсан. HLTV-гийн нэрийн шагнал гардуулах үйл ажиллагаанд тэдний багаас Molotov Rookie of the Year цолыг авсан. Ингээд харахад Бразил улсын Counter-Strike-ийн салбарт Fallen ямар агуу бөгөөд том нөлөөлөлттэй болохыг харж олно. Маш их сорилтууд, давж туулах бартаац зам та бүгдийн маань зорилгод ямар нэгэн байдлаар гарч ирнэ. Гэхдээ бид бүхэн Fallen-ы түүхээс юуг ойлгож олох вэ гэвэл хизээч шантралгүй зөрөгтэйгээр өөрийн юу хийж чадхаа тултал нь хийх юм аа. За домогт Fallen-ы түүхийг та бүхэндээ товчхон би хүргэлээ. Одоо хэдүүлээ Fallen-ы ашигладаг сетапыг танилцуулъя. Маус нь бол Zowie EC1DW Black, монитор нь Zowie XL 2546K, keyboard нь Logitech G Pro X TKL, headset болон mousepad нь бол бүр custom байд юм байлээ шүү. Жинхэнэ домог аа. За харин одоо бүгдээрээ Fallen ямар шүү skin inventory-тэйг харцгаая.